За шөнийн улаан баатар зайсан дээр гараад ирсэн байна. Зайсангийн урдх одоо мөнгөтэй хүмүүс ин гэдэг юм уу? Баячуулан гэдэг юм уу? Луурч тийнч гэдэг юм уу? Тэр орол байна. За энэ зайсанд хүмүүс бас та цаг хөсөгчэйдэг талхны таван цасны төлөө хүмүүс байна. Яваад манай хоёр явж байна. Тэр араас гүгэр исэхгүй та хүчээ амахгүй гүгэдсэн шүү дээ. Сүлтийн дайчтын хөшөө зайсан толгойд их зөөлтийн дайч шүү. За тэр дөрөвдүгээр цэгтхэн станц яндан сайн дурсгалын зураг татуулж байна. За Улаанбаатар хот ингээд тэр тэнд сурагтын амтай байна. Бонноро. За тэр сайхан гэрэлтэй газар ч нөө дүнжин гаруй наахантай байдаг. Дугуун ундаг гүдэг газар байна. Улаанбаатар хот харагч энэ шөнийн Улаанбаатар. За нэг сайн хүнтэй хот болж байна. Гэхдээ бол бас гэрэлтүүлэг бол хангалттай. Одоогүй. Зөвлөлтийн дайчдын хөшөө ямар ч байсан Батүл Баатар маань араа энэ хөшөөг нүүлэхгүй байх. За энд алтан амь тань бидэнд би алдар говья тань амьдралд би гэд монголоор бичсэн байна. Орсоор бичсэн байна. Жизнь ваша продолжается в нас. Слава ваша как вечно как жизнь гэдэг. За энэ Баатар хотуудаас Брест 1941 он, Халхгол 1939 он, Толбонуур 1922 он, Алтанмулаг 1921 он. Тэгэхээр одоогийн олон залуус гэ ер нь энэ орсууд манайд ер нь юу хийсэн яасан хамаг их орончтой орсуудад алдсан гэж ярьж байгаа. Тийм залуусаас харамсалтай нь олон бид байдаг болж баг энэ арчлын 24 жилд Монголд хамгийн их зээл тусламж өгсөн Япон бол манай баг амт нөхөр гэж хэлж байгаа хүмүүстэй ч би дайрдж байла. 39 он 45 онд юу болсон, яаж Монгол зөвлөлтийн дайчд халах гол дээр нөмрөхт Японы контууны арм Монгол руу цөмрөн орж ирэхэд тэмцэж байсныг огт мэдэхгүй залуус байх шиг байгаа. Магадгүй тэр 37 оны их хэлмэгдүүлэлтийн үед амь насаа алдсан
30 гаруй мянган монголчууд байдаг хэдмэгтүүдэл дээр түүний 7000 орчим нь зөвлөлтөд тухайн үеийн зөвлөлт болсод ачигдж тийшээ очиж тэнд амьнасаа алдсан байдаг. Үлдсэн 23,000-ын монголчууд бид өөрсдөө энд очихыг олцсон байгаа. Мэдээж энэ бол харамсалтай хэрэг. Гэхдээ бас нөгөө талаас бодох нь зүв байх. Өнөөдөр би энэ зогсоод камераар хотынхаа зургийг аваад засгийн газраа шүүмжлээд ерөнхийлөгчөө шүүмжлээд байгаа маань энэ 90 онд хотоогоос 24 жилийн өмнө Монголд бий болсон тэр арчлаг ихчийн нэг жоохон үр дүн байгаа. Гэхдээ бид бол өнөөдөр шүүмжлэхээс илүүтэй юу ч хийж чадахгүй байна. Хамаагүй шүүмжил бол бас шорон явах аюултай болсныг мэдж байгаа. Нин үгөө хэлэхэд тэр муу хэлдэг маныг махны засгийн эрхэнд байж хахад бид бол жагсад цугдаж болдог байсан одоогийнхтэй адилхан биш. Одоо бол ер нь эвгүүл дуграад эвгүүл жагсчих юм бол барьж авч шорон тийн гэж айлгадаг болсон. Тэр 37 онд амнасаа алдсан одоо 30,000 монголчуудын тэр амиар бид тусгаар тогтлоо олж авсан байхыг үгүйсэхгүй. Гэхдээ түүхийг олон жилийн дараа тийм байвал тийм байхсан байх байсан гэж ярих бол утгагүй. Гэхдээ тэр 30,000 амнасаа алдсан Монголын эх орон жохид төвгүүд бол магадгүй бидний өнөөдрийн энэ сайн сайхны төлөө ямар ч байсан Монгол улс тусгаар тогтнолоо олж авахын төлөө амнасаа алдсан байхыг бурхан гэж яддаг бол тэр л мэдэх бах. Тгээгүй байсансан бол магадгүй бид өнөөдөр хятадын нэг захицгаар мулж болчоод өвөр монголчууд яаж тэнцээ зовж байна, яаж Шинжаан уугрын танд казак үндэстэн яаж уугурчууд яаж зовж байгааг тэрэн шиг байхыг бас хэн мэдлээ. За яах өнөөдөр бол сайхан эрүүл агаарт гараад бүтэн сайн яороо хотыг харуулъя гэсэн ч бас улс төржөөд явчихлаа. Та бүгд санаж байгаа бол сая 2-3 хоногийн өмнө Сүхбаатарын талбайг оюутнууд хөдөө аж ахуйн дээд сургуулийн оюутнууд угааж цэвэрлсэн. Тэр нэлээ мөнгө гарсан юм шиг байлаа. Хөдөө аж ахуйн дээд сургуулийн оюутнуудад бүгдэнд нь хөх цэнхэр өнгийн нэг ижил ховцос авч өгсөн байгаа. Тэгээд тэр Сүхбаатарын талбайг гэрийнхаа чалыг угааж байгаа юм шиг өвдгөлж байгаа чухал баг угаа цаванд цэвэрлсэн. Уулын тэрн зарцуулсан тэр их хөрөнгийг миний бодлоор гэн туул голын эргийн дагуу байдаг их хог навшийг цэвэрлчихсэн бол илүү хэрэгтэй байсан бах. За бүр болдгүй бол тэр наран улаан чулуутын хогийн цэг дээр амьдарч байдаг жилийн дөрвөн үлрэлд хог түүж тэнчэнэ. Хогийн дундаас нэг ором жосгоод амьдарч байгаа 500-600 хүмүүсийг ятаж ховцын солиод нэг нийтийн халуун усанд оруулаад угаа цэвэрлээд бүр суурснаас нь арилгацсан бол илүү хэрэгтэй байсан бах. Сүхбаатарын талбайг тэртээ тэргүй цэвэрлэх ёстой үүрэгтэй хүмүүс зөндөө бий. Улсын Баатар Батгүй хариуцаа тэр ажлыг хийж явах ёстой. Хангалттай машин техниктэй цалин авдаг тэнд бүхэл бүтэн баг байгаа. Гэтэл одоо арчил нэрийн доор бас хэтэрхий ингэж зүгээр шоудаж тэр олон зуун оюутны хөдөлмөрийг нэх Монголын ирээдүйд үр дүнтэй биш ажиллаар буюу одоо Сүхбаатарын талбайг угаалгаж цэвэрлэнэ гэдэг бол за миний хувьд бол буруу гэж бодож байгаа. Энэ тал дээр та нар санаа оноогоо хэлж болно. За ингээ өнөө орооныхоо салхины гаралтыг үгээр дуусгая да.